мэцгийн үзэгчтэй тайм хөтөлбөрийг хэлж байна. Энэ 7 өдрийн тайм хөтөлбөрөөр дараах сэдвүүдийг онцолж байна. 2020 оны Монгол Улсын төсвийн төслийг танилцууллаа. 2020 онд Монгол Улс түүхэндээ хамгийн их зарлагтай буюу 13.9 их найт төгрөгийн зарлагтай төсөв батлуулгаад орж ирж байна. Ард нийтийн санал асуулгын тогтоолд тавьсан ерөнхийлөгчийн хориг шинэ нөхцөл байдал үүсгэж магадгүй байна. Хотын даргаыг огцруулах санал гаргалаа. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн их болон ард нийтийн санал асуулга явуулах тухай улсын хурлын тогтоолд хориг тавьсан. За энэхүү хоригийг тойрсон яриа өнгөрсөн 7 хоногийн гол сэдвүүдийн нэг байлаа. За ерөнхийлөгч Баттулгын хувьд дээрх хоригоо хоёр үндслээр тавьсан. За нэгдүгээр шалтгаан нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5.2-ын 4-т үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэлбэр нь зөвхөн хууль байна гэсэн заалт бий. Гэтэл улсын хурл ард нийтийн санал асуулгад оруулах үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн эхийг тогтоолоор баталсан нь энэхүү заалтыг зөрчсөн гэж үзэж байгаамаа. За хоёрдугаар үндслийг бас ерөнхийлөгч хоригоо гаргахдаа дурдсан байгаа. Энэ ямар үндсэл байна вэ? За энэ бол нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэлэлцүүлэг нь өөрөө хуулийн бүрдэл шаардлага хангаж явагдаагүй гэдэг ийм үндслээр ерөнхийлөгч бол үндсэн хуулийн энэ ард нийтийн санал асуулга явуулах тогтоолд бол бас хориг тавьсан. За тэгэхээр ийм хоёр үндсэн шалтгаанаар хоёр үндслээр Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга ард нийтийн санал асуулга явуулах тогтоол болон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн эхэд хориг тавьсан байна. За тэгвэл энэ ерөнхийлөгчийн тавьсан хориг нь хууль зүйн үндэслэлтэй юу үгүй юу гэдэг хэлэлцүүлэг өнгөрсөн 7 хоногт үндсэндээ 7 хоногийн туршид явлаа гэж хэлж олно. За хуульчдын зүгээс Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгын тавьж байгаа хориг үндсэндээ хууль зүйн үндэслэлгүй гэдэг тайлбарыг гол төлөв хийж байсан. За харин ерөнхийлөгчийн хамгааллын газрын дарга Зандаа үгийн инх холдын хувьд хууль зүйн үндэслэлтэй учраас хоригийг тавьсан. За хоёр үндслэлээ дээр дурдсан гэж тайлбарлаж байсан юм а. За ингээд улсын хурлын даргын зөвлөх хуульч Сүхбаатарын хувьд бас яг энэ асуудал дээр тайлбар өгсөн байсан л да. Тэгэхээр ер нь бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа оруулах хэлбэр нь зөвхөн хууль байна гэж заасан. Гэвч улсын хурл тогтоол баталсан нь өөрөө хууль зөрчсөн үйлдэл болж байгаа учраас ерөнхийлөгч хориг тавьж байна гэж эхний шалтгаанаа тайлбарласан байгаа шүү дээ. Тэгэхээр үүн дээр ер нь ямар тайлбар өгч байна вэ? За яг нь ер нь бол Сүхбаатар зөвлөхийн хувьд хуульчийнхаа хуваар яг энэ дээр бол тайлбар хэлсэн. За магадгүй зүгээр их хурлын даргын зөвлөх учраас яг одоо их хурлын даргын зөвлөх гэдэг статусаар тайлбар хийх юм бол энэ өөрөө одоо шууд их хурлын шийдвэр мэт ингээд харагдах учраас би хуульчийнхаа хувьд энэ дээр бол тайлбар хий гэдгээ тодтогсон. За ер нь бол үндслэл бас муутай ийм хориг бол тавьсан гэдэг ийм зүйлийг бол ярьж байгаа. За хууль зүйн талаасаа за дээрэс нь улс төрийн нөхцөл байдал талаасаа ер нь бол үндслэлүүд бол маш бага байна гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. За ерөнхийлөгчийн зүгээс бол энэ ард нийтийн санал асуулгыг явуулах тогтоолд тавьсан нэг үндсэл нь өөрөө энэ хэлэлцүүлэг хуулийн бүрдэл шаардлага хангаагүй ингэж бол явагдсан байна. Хууль хэлбэрээр нь хууль гэж одоо хэлэлцэх ёстой байсан. Гэтэл энэ маань өөрөө одоо ингээд төсөл хэлбэртэй явчлаа гэдэг энэ зүйл тогтоол хэлбэртэй. Төсөл хэлбэртэй ингээд хэлэлцэхдээ явсан. Тогтоол гэдэг нь бол хоёр дахь шалтгаан. За ингээд төсөл хэлбэртэй ингэж хэлэлцэгдэж явсан нь өөрөө одоо үндсэн хууль холбогдох хуулиудыг зөрчиж байна гэдэг нэг ийм агуулга бол эндээс харагдаад байгаа юм л да ерөнхийлөгч хоргийг уншаад үзэхээр. Гэтэл энэ дээр ямар үгүйсгэл байна вэ гэхээр анх бол ерөнхийлөгч өөрөө төсөл санал гэдэг ийм одоо зүйлийг өргөн барьсан шүү дээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн яг энэ асуудлыг анх одоо 62 гишүүний өргөн барьснаар хэлэлцээд эхлэхэд нэгдүгээр хэлэлцүүлгийн дараа бол ийм одоо төсөл санал гэдэг зүйлийг бол өргөн барьсан. За ингэхээр эхнээсээ ерөнхийлөгч маань ч гэсэн өөрөө энэ үндсэн хууль болон босод хуультай харшилсан байж болох үс ийм төсөл саналыг өргөн барьж явж яснаа. За энэ хэлэлцүүлэг бол одоо ийм хуулийн шаардлага хангаагүй гэдэг нэг үндсэл болгож хориг тавьсан нь өөрөө бас нэг ийм хуулийн талаас эргэлзээд хүрүүлж байгаа ийм асуудал. За хоёрдугаарт нь гэх юм бол тогтоолын төсөл баталсан гэдэг ийм үндсэл бол байгаа. Энэ бол уг нь үндсэн хуулинд зөвхөн хуулиар одоо өөрчлөлт оруулна гэдэг ийм асуудал. За энэ асуудал маань өөрөө явж түүхийг бас эргэн санах шаардлагатай болж байгаа. 2015 онд улсын хурлын гишүүн асан Нямжовын Батбаяр нарын 47 гишүүн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг мөн улсын хурлд одоо өргөн барьж ирсэн. За энэ төсөл дээр бол
тухайн үед одоогийн энэ Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга улсын их хурлын гишүүн байхдаа төсөл гэдэг дээр дэмжиж гарын үсэг зурж байсан. Одоо энэ хуулийн тайлбар хийгээд байгаа тамгын газрын дарга Зандаа хүүгийн энх болтон ч гэсэн тухайн үед улсын их хурлын дарга байхдаа энийг одоо үндсөөлөлд нэмэлт өөрчлөлт оруулах төсөл гэдэг дээр бол дэмжиж ингээд гарын үсэг зурж исэн ийм одоо түүхүүд бол байна л та. Тэгээд ингээд хараад үзэх юм бол үндсэндээ энэ ерөнхийлөгчийн хориг яг ямар учир шалтгаантай ингээд тавигдчихв. Магадгүй цаагаараа янз бүрийн улс төрийн одоо дал санааг агуулж байна уугүй. Хууль зүйн талаасаач тэр за өнгөрсөн түүхүүдэд хараад үзсэн ч тэр ер нь бол нэг ийм асуудал байгаад байна. Тийм учраас энэ бол үндслэл ийм муутай хориг болчлоо гэдэг дээр бол хуульчийн хавар улсын хурлын даргын зөвлөх Сүхбаатар бол бас энэ 7 хоногт хэвлэлийн тайлбар өгсөн байна. Одоо манай улсын хурлд одоо хилцэж байгаа энэ процессүүд бол дандаа хууль заасан шаардлага хангасан хэлбэрээр л явж байгаа. Яг одоо түрүүний хэлдэг тэр хууль заасан шаардлага одоо ямар бүгдлүүд хангах ёстой, яаж энийг хилцэх ёстой вэ? Тэр зарчмаар бол хилцээ явж байгаа. Ерөнхийлөгч маань өөрөө одоо хориг тавьж байгаа энэ үндслэлтэд дурдсан шигээр асуудлыг анхнаасаа хэлж ойлгож бас барьсан үг үгүй л дээ. 2015 онд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг бас одоо улсын хурлын гишүүд өргөн барьж ирсэн тийм ээ. Тэр үед одоо одоогийн ерөнхийлөгч улсын хурлын гишүүн байсан. Одоогийн ерөнхийлөгчийн тамгын дарга улсын хурлын гишүүн байсан. Одоогийн ерөнхийлөгчийн зөвлөх одоо хүн бас улсын хурлын гишүүн. Энэ гурав маань гуруула тэр өргөн барьсан төсөл дээр бол дандаа л одоо үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт гэсэн энэ төсөл дээр л өргөн барьж ирсэн. Гэхдээ хууль зүйн хувьд бол энэ бол нэг яг бүрэн дүүрэн болсон зүйл үндслэл бол би биш ээ гэж бодож байгаа. Тэгэд би түрүү хэлсэн тийм ээ. Одоо надаас асуусан учраас энэ бол эцлээд би одоо хэлж байгаа зүйл биш. Ямар ч сан хөлчөө төвг нь одоо тушаалтны хувьд бол хоригтой танилцсан юм бол ийм. За улсын хурлын даргын ахлах зөвлөх Сүхбаатар хуульчийн хуваар одоо яг энэ ерөнхийлөгчийн тавьсан хориг хэр үндэслэлтэй юм бэ гэдэг дээр ийм гаргалгаа хэлж тайлбарыг өгсөн. За тэгвэл энэ 7 хоногт бас ерөнхийлөгч энтгэг улсаас албан ёсны ажил хийгээд ирсэн учраас үнэхээр ерөнхийлөгчийн хориг хэр үндэслэлтэй юм бэ гэдэг дээр тамгын газрын дараагаа энх болдоос бас хэвлийнхэн товч тайлбарыг авсан байгаа. За түүний хувьд яг энэ хориг үндэслэлтэй үгүй юу гэдэг энэ асуудал дээр бас хариулт өгсөн. Энэ хариултыг одоо үзье. Хориг тавих үед л ярил л да. Тэд нар тэгэж үзчихээд бид нар өөрөөр үзэж байна. Хоригийг ер нь ямар үндслэлээр тавьсан бэ? Манай вебсайтн дээр бүгд байж байгаа. Тэндээс олоод уншиж. За Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригтой холбоотойгоор ерөнхийлөгчийн хамгаалын газрын одоо байр суурь, за хуулийн байр суурийг бас сонслоо. Тэгэд эндээс харахад нэг нь үндслэл муутай, нөгөөх нь үндслэлтэй гэдэг хоёр зүйлийг яриад байна л да. Гэхдээ хориг үндслэлтэй ч бай, үндслэл муутай ч бай улсын хурл хилэлцэх ёстой юу? Хэд хоногийн дотор ерөнхийлөгчийн хоригийг хилэлцэх ёстой вэ? Хуулиар бол 14 хоногийн дотор хилцэх ёстой. Тэгээд энэ 7 хоногт бол улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн хурал өнгөрсөн пүрэв гарагт зарлагдсан. За яг энэ хориг болон бусад хоёр асуудлыг хилцэхээр төлөвлөсөн. За гэвч одоо бүлгийн гишүүдийн эрс 50% хүрсэн ч гэсэн гишүүд орон нутгаас бас хараахан ирж амжаагүй байгаа юм байна. Энэ үндсөөллийн нэмэлт өөрчлөлтийн төслийг бас иргэд сонгогчдод танилцуулах энэ ажилдаа бол гишүүд орсон учраас торгийнхоо иргэдэд одоо ингээд энэ үндсөөллийн нэмэлт өөрчлөлтөөр ямар асуудлыг шийдэх гэж байгаа юм бэ гэдгийг энэ танилцуулга хийгээд ирж амжаагүй байгаа. Улсын хурлын даргын зөвлөлөөс бол үндсэндээ энэ сарын 25-ныг хүртэл одоо гишүүдийг торгохтой ажиллаа гэдэг нэг юм чиглэлийг өгсөн. Тэгээд тийм учраас гишүүд дийлэнх нь бол байхгүй байгаа. Тэгээд бүлгийн хурал бол бас яг энэ шалтгаанаар бол хоошилсан. Өөрөөр хэлбэл энэ асуудлыг эх 7 хоногийн даваа гарагт гишүүдийн одоо эрт сайтаагаар хэлэлцээ. Хэдийгээр 50% эрс нь хүрсэн ч гэсэн одоо гишүүд бараг бүгдээрээ байж энэ асуудлыг ярьсан дээрээ хоригийг одоо хүлээж авах байхгүйгаас шалтгаалаад энэ ард нийтийн санал асуулга явагдаад за цаашдаа энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл батлагдах үгүй юу гэдэг одоо хоорондоо холбоотой юм зохис асуудал учраас энэ дээр одоо гишүүн болгоны саналыг сонсож маш нарийн одоо тооцоо судалгаатай хэм шийдрэг бол гаргая гэдэг энэ үндслэлээр бол ямар ч байсан энэ 7 хоногт Ардын намын бүлгийн хурал бол бас даваа гараг хүртэл хойшлолт. Энэ бол цаг үеийн асуудал, улс төрийн том асуудлууд учраас нэгдэх өдөр хилцъя гэж ингэ шийдлээ. За Арсан намтай харин уулзаж, ярилцаж зөвшөлтсөлийн ажлыг үргэлжлүүлэх чиглэлээр бол анхаарал тавьж ажиллая. Бүлгээс ажлын хэсэг гаргаж байгаа. Энэ ажлын хэсэг Арсан нам ажлын хэсэгтээ энэ гурван асуудлаараа ярилцъя гэж ингэ шийдсэн байж байгаа. Арсан намаас ямар санал? Гурван асуудал ярьж байгаа. Нэгдүгээрт нь ард нийтийн саналсуулга, хоёрдугаарт нь үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн асуудал, гуравдугаарт нийт цус сонгуулийг явуулахтай холбоотой асуудлуудаар санал солилцож
одоо зөвшөлдсмөр байна гэж санал ирүүлсэн. Эх 7 хоногийн даваа гараг хүртэл Монгол Ардын намын бүлгийн хурал ийхүү хойшилж байна л да. Тэгээ Монгол Ардын намын бүлгийн хурал хойшилсан бас нэг шалтгааныг Ардсан намын зөвлөлтөй энэ асуудлаар бас зөвшөөрлөх шаардлагатай гэж бас тайлбарлаж байсан. За үүнээс гадна ерөнхийлөгчийн хоргийг бол хилцэх нь ойлгомжтой юм байна. Тэгэхээр ерөнхийлөгчийн хоргийг улсын хурал хүлээж авах үгүй юу гэдэг нь бас мэдээж хэрэг анхаарал татсан гол асуудал шүү дээ. Хэрвээ хоргийг хүлээж авах юм бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг улсын хурлд ангаараа хилцэж шийдвэрлэх хэрэгтэй болно. Ард нийтийн санал асуулга явахгүй гэсэн үг шүү дээ. Хүлээж авахгүй бол явдгаараа яваад ард нийтийн санал асуулга яваад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх үгүй юу гэдгийг ард нийтээс асууна гэсэн үг. Тэгэхээр улсын хурл бол ард нийтийн санал асуулга явуулъя гэдэг шийдвэрийг гаргачихсан байгаа. Энэ логикоор нь авч үзвэл нэгэнт ард нийтийн санал асуулга явуулах шийдвэр гаргасан улсын хурл бол ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах магадлалгүй юм л да, тийм ээ. Тий, ер нь ч гэсэн тэгээд энэ дээр бас өмнөх энэ ерөнхийлөгчийн тавьж ирсэн хоригуудыг ер нь хүлээж авч ирсэн үгүй мө гэдэг тоо статистик байна л да. Ерөнхийлөгч Батулга одоо сонгогсноос хойш одоогийн ирэх хүрж байгаа улсын хурлын гаргасан шийдвэрүүд дээр үндсэндээ нэг 9 удаа хориг тавьсан байна. За энэний одоо нэгийг нь бол улсын хурд хүлээж авсан юм байна. За нэг хориг нь бол ерөнхийлөгч өөрөө санал гаргаж эргүүлэн татсан юм байна. За ингээд 7 хоригийг бол үндсэндээ хүлээж аваагүй байна. Тэгэхээр яг энэ удаагийн ард нийтийн санал асуулгад дээр тавьсан хоригийг хүлээж авахгүй байх магадлал бол одоо яг энэ шинээс харах юм бол бас нэлээд өндөрлөг байна л да. Хориг талаас нь. Тий, хориг талаас нь харах юм бол тий. Тэгвэл ерөнхийлөгчийн хориг тавьсан нэг одоо шалтгаан нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ард нийтээс асуулгахгүйгээр улсын хурлаар өөрөөр нь батлуулах гэдэг байна гэж харж болж шүү дээ. 3 4 дөр хилцүүлгийг хийгээд улсын хурл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өөрсдөө батлах ийм одоо хувилбарлаа оруулахын тулд ерөнхийлөгч хориг тавьж аж болно гэж нэг талаас харж болох юм тий. Ингэсэн тохиолдолд энэ ерөнхийлөгчд ямар ашигтай юм бэ? За яг хөө ерөнхийлөгчийн хувьд бол ард нийтийн санал асуулга явуулахын тогтоол дээр хориг тавьсан энэ үйлдэл нь хууль зүйн талаасаа бол за юм байна. За улс төрийн талаасаа бас тайлбарлаж болохоор нэг ийм нөхцөл байдал бол үүссэн байгаа л да. Яг хөө хэдийгээр одоо өнгөрсөн хугацаанд ерөнхийлөгчийн тавьсан хоригуудын бараг 60-70% нь улсын хурал хүлээж аваагүй ч гэсэн за энэ удаа бас авахыг бол үүсгэхгүй. Магадгүй одоо энэ ерөнхийлөгчийн хэлсэн энэ алдаануудыг засаад за эргүүлээд бол одоо оруулж ирж ахиж улсын хурлаар хилцүүлээд батлуулах ийм боломж бол байгаа. Гэхдээ өнөөдөр цаг хугацааны хувьд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөө ард нийтээс яаралтай асуух ийм шаардлага бол байгаа. За нэгдүгürt одоо энэ ард нийтийн санал асуулга явуулах шинэ шийдвэр бол нэгэнт гарсан. Энэ шийдвэр гарснаас хойш 45 хоногийн дотор дээдлэл нь бол улсын хурл ард нийтийн санал асуулгыг явуулах ийм хуулийн заалт бол байгаа. Тэгэхээр цаг хугацааны хувьд бол ингэж шахагдаж байгаа. За дээрэс нь ингэж одоо яарвчилж батлахгүй бол за дараагийн энэ улс орны одоо толгонцсон асуудлууд бол ингээ хүлээгдэж байгаа. Зүгээр энэ дээр бас нэг улс төрийн нөхцөл байдал яаж эргэж магадгүй гэсэн нэг ийм харлага маягийн зүйл бол байна л та эргэлзээтэй. За энэ юу гэхээр одоо хоёр дахь хилцүүлгээр бол нэгэнт одоо ингээд дэмжигдээд батлагдсан саналууд одоо шинээр одоо юу гэдгийг нэмж одоо зүйл заалтын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр нэмж болохгүй гэдэг шин санал оруулах боломжгүй гэдэг ийм тайлбарыг бол тухайн үед энэ ажлын хэсгийн гишүүд бол өгч ирсэн. Гэтэл өнөөдөр улс төрийн хүрээнд ямар асуудал яригдж байна гэхээр магадгүй улсын хурл ерөнхийлөгч улсын хурлын энэ ард нийтийн санал асуулга явуулах тогтоол дээр хориг тавьж байгаад за энэ хоригийг магадгүй улсын хурл хүлээгээд авах юм бол 3-4 дугаар хэлэлцүүлгийг улсын хурлаар шууд хийлгэх явцад өөрийнхөө одоо саналыг бас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр үг өгүүлбэр зэг таслал редакц найруулгач гэдэг юм уу иймэрхүү маягаар оруулах бас ийм одоо болгоомжлол бол байна. Ийм боломж бол ер нь байж болох юм а гэдэг ийм хөлбөр яригдчихэж байгаа юм байна. За ингэх юм бол одоо бас асуудлаараа өөрөөр яригдж эхлэх учраас энэ хоригийг бол зайлшгүй нухацтай авч хилцэх юм шаардлагатай байгаа гэдгээ бол бас зарим гишүүдийн зүгээс бол хэлжсэн л да. Тэгээд хэрвээ ийм нөхцөл байдал үүсэх юм бол энэ үндсэн хууль маань өөрөө цаашаад бас ахаад өөрчлөгдөд явчихыг бол үүсгэхгүй. За анх 62 гишүүний өргөн барьсан төсөл бол хэдийгээр сайн болсон хэдиж хэлцүүлгийн явцад бол бас нэлээд зүйл залтууд нь хасагдсан дээр ялангуяа иргэний нийгмийн байгууллагуудын зүгээс одоо шүмжилтэд хандж исэн боловч одоо энэ хоёрдугаар хэлцүүлгээр дэмжигдсэн байгаа саналуудаа бол ямар ч байсан энэ чигээр нь одоо баталчаа гэдэг ийм одоо уриалгыг бол маш олон удаа бол гаргаад байгаа л да. Тэгээд энэ уриалгыг гаргаж байгаа дээр нь ерөнхийлөгч бас өөрийнхөө саналуудыг тусгах юм бол магадгүй энэ үндсэн хуулийн өөрчлөлт маань бас
цаашаа өөр болоо явчих гэсэн үгүйсэхгүй нэг ийм улс төрийн нөхцөл байж болох ийм асуудал яригдчихэж байгаа. Гэхдээ ерөнхийлөгч нэг удаа саналаа оруулаад улсын хурл ерөнхийлөгчийн саналыг аваад зөвшөлтсөний ажлын хэсэг гараад зөвшөлтсөд одоогийн энэ ард нийтээс асуух гэдэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн их хувилбар чинь ерөнхийдөө батлагдаад бэлэн болоод гараад ирчээд байгаа шүү дээ. Тэгэхээр тухайн үед ерөнхийлөгчийн саналаас юуг авч болох вэ гэдгийг улсын хурл шийдчихсэн. Шийдвэрээ гаргачихсан. Тэгтэл одоо дахиад ерөнхийлөгчийн санал одоо ингээ 3-4 дөр хилцүүлэг дээр за хуулийн гаргалгаа гарцыг олоод ингээ чихэд оруулаад ирлээ гэхэд улсын хурл хүлээж авах боломжтой юм уу? Олонхороо улсын хурлч ерөнхийлөгчийн саналаас энийг л авъя гэдэг зөвшөлтслийн ажлын хэсэг дээрээ тохиролцоод энэ ч одоо нэг их хувилбар нь бэлэн болчиход байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийлөгчийн санааг бас бүрэн гүйцэд ойлгож чадахгүй байна л да. Яг үнэхээр яг энэ талаас нь харъя гэвэл магадгүй өөр ямар давхар санаа байгаа юм бэ л гэдэг хардлага бас нөгөө талаас төрөөд байгаа байхгүй. Ерөнхийлөгч хоригоор дамжуулж ерөөсөө энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийлгэхгүй ч юм уу аль эсвэл те энэний цаана давхар улс төрийн одоо нүүдэл хараад байгаа юм биш үү гэдэг бас нэг юм хардлага төрөөд байгаа байхгүй. Тэгэхээр улсын хурл өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн их хувилбар буюу ард нийтэд санал асуух гэдэг энэ их хувилбараар хамгаалах ийм шаардлага үүсээд байна уу гэж хараад байна л да. За хуульчдын зүгээс ч гэсэн яг ингэх ёстой шүү гэдэг уриалгыг бас өнгөрсөн 7 хоногт гаргаад ах шиг байсан л да. Тэгэхээр хуульчдын бас нэг хилэлцүүлэг болсон тийм ээ чи эдгээр очиж сурвалжсан. Тэгэхээр хуульчид яг энэ асуудлыг яаж харж байна? Ер нь бол одоо энэ парламентын засаглалыг л бэхжүүлэхийн тулд энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол хийгдэж байгаа. За ингээд парламентын засаглалаа улам бэхжүүлээд явах юм бол одоо бидний шүүмжлээд идэг өнгөрсөн 30 жилд гарсан энэ төрийн засгийн докторгүй байдал энэ одоо юу гэдгийг нийгэмд нүүрлээд байгаа энэ олон асуудлууд бол үндсэндээ шийдэгдэх юм эхлэл бол болно л мэдээж одоо юу гэдгийг алга ургуулсан юм шиг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлангууд маргааш өглөө бүх юм сайхан болчихгүй ойлгомжтой. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг чинь дагаад үндсэндээ нэг 200 орчим хуульд бол өөрчлөлт орох юм тооцоо бол байна. За ингээд энэ 200 орчим хуульдаа үнэхээр энэ үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтөд уялдуулаад бас өөрчлөлтөө хийж чадах юм бол энэ бол ойрын 1-2-3 жилдээ ч байдаг юм уу? Эсвэл дараагийн парламент дараагийн одоо шинэ засаг төр бүртгэхэд энэ үр дүнгөө өгч эхлэх юм бол зүйл бол яригдчихэж байгаа. 2020 оны 5 сараас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт маань өөрөөр хэлэх юм бол хэрэгжээд эхлэн. За үүнээс өмнө энэ 200 хуулиндаа бол тэгж одоо тусгацсан байгаа. Нэмэлт өөрчлөлт оруулах ийм шаардлага бол тулгарч байгаа л да. Тэгээ ер нь яг хуу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ямар одоо боломжууд бий болж байгаа юм бэ гэдгийг бол өнгөрсөн хугацаанд бас маш их ярьсан. Тэгэхээр яг энэ асуудал дээр бас энэ 7 хоногт ялангуяа энэ залуу хуульчид бол бас өөрсдийнхөө дуу хоолойг маш хүчтэй илэрхийлж байна л да. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд ч гэсэн маш олон залуучууд одоо энэ ажлын хэсэгт нь бол орж ажилласан байгаа. Тэд бол одоо яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яг ямар өөрчлөлтүүд орсон, яагаад энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах ёстой юм бэ гэдэг дээр одоо маш тодорхой өөрсдөө санаа бодлыг илэрхийлсэн. Тэгээд энэ залуу хуульчдын бас яриаг одоо үзье. Энэ нэмэлт өөрчлөлт хэрвээ ороод явах юм бол парламентын тогтолцоогоо бэхжүүлнэ, эдийн засаг, ардчил бүхэл талаар бол Монгол доктортой өгч тэр алхмаа хийгээд эцсийн дүндээ үндсэн хуулийн маань гол үндсэн санаа болсон хүн болгоны хүн гэж хүндэтгдэг. Хүн болгоны амьдралыг чухал гэж үздэг. Бас хүн болгон тэр чухал амьдралаа яаж амьдрах вэ гэдгийг өөрөө шийдээд тэрнийхээ хариуцлагыг хүлээдэг. Тэгээ хүний ёсоор идэх, эрхээ идэлдэг. Ийм тогтолцоог бий болгох буюу хүмүүлэг иргэний ардчилсан нийгмийг ингээд цаашаа цогцлон хөгжлүүлээд явна. Болвол миний хувьд бол 80 гаруй хувь нь бол надад таалагдж байгаа. Тэгээд тэр асуудалтай гэж байгаа 20% дээр ч гэсэн надад бас өөрийн бас тийм дэвшилтэд саналууд байна. Зохицуулах боломж харагдаад байгаа. Боломжуудыг олж харж байгаа. Энэ бол ерөөсөө амар гүн ангал руу унчиж байгаа. Ямар ч гарцгүй ингээл хийцэн болвол дуусаа гэсэн юм бол харагдахгүй байгаа. Тэгэхээр дагаж гарах хуулиудаар бид нар юуныг зохицуулж чадна гэдэгтэр итгэлтэй байгаа учраас би энд ирсэн. Зүгээр энэ хэвлэлээр дамжаад мэдээ сонсох нийт сонгуулийн насны ард нийтийн санал асуулах оролцох иргэдийгээ үндсэн хуулийг та бүх бид нар асуулах гэдэг нь дэмжээч л гэж уриалмаар байна. Тэгээ нийтэд нь авч үзэх юм бол бид нар энэ парламентд парламентын ардчил нийтээрээ хэлэлцэж олуулаа шийддэг энэ одоо 92 оноос хойш тогтсон энэ гол үнэт зүйлээ
хадгалах, баттгах энэ чиглэлд хийгдсэн энэ өөрчлөлтүүдэд дэмжих зүйтэй юм байна гэдэг ийм дүгнэлтэнд хүрээд байгаа. За энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг баталснаар ер нь ямар үр дүн гарах юм бэ гэдэг дээр хуульч нар за иргэдч гэсэн ийм байр суурийг бол илэрхийлж байна. За хэрвээ тэгвэл энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нөгөө талдаа батлагдахгүй бол бидний ямар эрсдэл хүлээж байгаа юм бэ гэдэг дээр бас ажлын дид хэсгийн гишүүн хуульч Мөнх сайхан тайлбар өгснөг одоо үзье. Тэгэхээр ийм шаардлагаас гадна өнөөдөр бодиттой бүр ямар аюулд нүүрлчихэд байна гэхээр энэ өөрчлөлтийг хийж чадахгүй бол бид нар яг өмнө нь бол зүгээр үндсэн хуультай үлдэх юм байна. Одоогийнхоор үлдэх юм байна гэж бодож исэн бол Монгол улсын төрийн тэргүүний зүгээс үндсэн хуулиа дээдлэн сахина гэж тангар өргөчөөд үндсэн хуулиа баяртаа гэж нодлон хэлээд одоо энэ үндсэн хуулийн амин сүнс болсон парламентын тогтолцоог баяртаа гэж хэлж байгаа ийм одоо занлагын шахуу зүйл гарч ирж байна. Өөрөлд энэ өөрчлөлт орж чадахгүй бол парламентын тогтолцоог бэхжүүлээд явах нь үтгээд бүр нөгөө тийшээ явахгүй гэдэг ийм болгоомжл байгаамаа. За ерөнхийлөгчийн хоригтой холбоотойгоор яагаад бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх ёстой юм? Энэ ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авах боломжтой юм уу? Хууль зүйн үндэслэлтэй юм уу? Гэдэг энэ асуудлууд дээр их сурвалжуудын байр суурийг хүргэхэд ийм байна. Тэгэхээр эрх даваа гаргаас бол төрийн ордон нэлээд хөл хөдөлгөөн орж эхэлнэ. За учир нь хэм бол улсын хурлын гишүүд тойрогоосоо ажиллаад ирж байгаа. За үүнээс гадна Монгол Ардын намын бүлэг даваа гараг хүртэл бүлгийн хуралдааны хойшлуулсан байгаа. Тэгэхээр Монгол Ардын намын бүлгийн хурал дээр яригдах хамгийн ихний асуудал бол хоригтой холбоотой асуудал. Албан бусаар улсын хурал тарах хэсэгтэй холбоотой асуудлыг бас ярина гэдэг ийм яриа байна. Дээр нь ардчилсан намын зөвлөлтөө зөвшөлдсөн гэдэг нэг шалтгааныг бас дурдж Монгол Ардын намын бүлэг хуралдааны хойшлуулсан байгаа шүү. Тэгэхээр ардчилсан намын бүлэгтээ зөвшөлдсөх яг ямар шаардлага байгаа юм? Энэ одоо хилцэх асуудлуудын тухай мэдээлэл үнэн үү? Тэгээ ер нь бол ардчилсан намын бүлэгтээ бас зөвшөлдсөхөөс өөр шаардлага бол гарцгүй болж байгаа шиг байна л да. Ягаад тэгэхээр энэ 7 хоногт Монгол Ардын намын бүлгийн дарга тогтгосрон гишүүний хүссэн тайлбараар бол үндсэндээ бүлэг дээр за ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах хэсэг. За энэ хоргоос үүдээд одоо хүлээж авах эсэх асуудлыг шийдвэрлснээс үүдээд ард нийтийн санал асуулга. За одоо жишээ нь тэр төсвөө хэд байх вэ? Хэдийдээ явуулах уу, яах вэ гэдэг энэ асуудал байна. За 3 дугаарт нь энэ улсын хурлыг одоо энэ бүх асуудлуудаас үүдээд тарах тухай асуудал бол нэгэнт яригадаад эхэлсэн. За энэ бол үнэн гэдэг нь бол батлагдсан. Тэгэхээр энэ асуудлуудаар мэдээж одоо сөрөг хүчинтэй зөвсөлчөж ер нь сөрөг хүчин бас ямар байр суурьтай байгаа. Сөрөг хүчин чинь өмнө нь бол улсын хурлыг тараа игээд 13 гишүүний гар үсэг цуглуулсан ийм хүмүүс сууж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ тарах нөхцөл байдал өнөөдөр цаг үеийн муу юм уу биш юм уу тарлаа гэхэд одоо цаашаад үүсэх улс төрийн үр дагавар нь юу байх вэ гэдэг. Ер нь энэ дээр бол зайлшгүй сөрөг хүчний байр суурийг бол сонсох хэрэгтэй л да. Тэгээд ийм шалтгаануудаар бол сөрөг хүчинтэй одоо бас хамтарсан энэ ажлын хэсэг бол байгуулахар болсон юм байл. Энэ ажлын хэсэг дээр бас ярихаас өөр гарцгүй болж байгаа шиг байна л да. Тэгэхээр улсын хурал тарах хэсэг тухай асуудал бас өнгөрсөн 7 хоногт зарим нэг улсын хурлын гишүүдээс сэтгүүлчид бас тодруулаад ах шиг байсан. За энэний өмнөх 7 хоногт чи бид хоёр ярихад бас нэлээд эдэн гишүүн дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Зарим нэг цөөнгөө гишүүд дэмжихгүй байгаагаа илэрхийлжсэн. Тэгэхээр энэ тоон дээр өөрчлөгдсөн зүйл байна уу? Хинээс байр суурийг та нар сонсож чадсан бэ? Тэг яг зүгээр гишүүд бас энэ талаар энэ 7 хоногт өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн. За ер нь бол зарим гишүүдэд хэлж байгаагаар одоо ингээд яг өнгөрсөн бүх зүйлсийг эргээд харахад ер нь одоо сонгуулийн үр дүнд ингээд байгуулагдсан эрх барьж байгаа тэр улс төрийн хүчний бодлого бол тууштай хэрэгжиж чадахгүй байна. За энэ алдааг засахын тулд одоо энэ алдаа бол үндсэндээ одоогийн эрх барьж байгаа Монгол Ардын намдаа ч гэсэн давтагдлаа. Одоо хөрсгийн засгийн газар бол үндсэндээ яг өөрсдийнхөө одоо санаа бодлоор 100% энэ төрсгийн бодлогыг цаашид одоо өөрсдөө гаргаад төлөвлөлөд хэрэгжүүлээд явах боломж бол байхгүй байна. Тийм учраас одоо тараад яралтай ээж тус сонгуулаа явуулсан дээрээ гэдгийг хэлж байгаа гишүүд байна. Нөгөө талдаа зүгээр юу гэдгийг хууль зүйн талаас хугацааны талаас боломжтой мүү үгүй мүү гэдэг энэ асуудлыг ч гэсэн хөндөж байгаа гишүүд бас байна л да. Хэрвээ хуулийн гаргалгаа байгаа бол одоо тараад явсан ч яахвтай гэдэг ийм зүйлс байна. За зарим ахмад одоо гишүүдийн хувьд бол ер нь бол бодож үзнэ. Яг ямар үндслүүд бол улсын хурлыг тарахад бодиттой байгаад байгаа юм бэ? Энэ үндслүүд нь одоо хэр бодиттой юм? Улсын хурал тарлаа гэхэд дараагийнх нь үр дагавар одоо юу байх юм бэ гэдэг дээр сайн бодож үзчихэж бас өөртөө саналыг бол хэлнэ гэдэг ийм одоо зүйлийг бол ярьсан. Тэгээд яг энэ улсын хурлыг тарааж ээлж тус сонгуулийг 11 сард явуулах нь одоо өөрөө хэр оновчтой юм бэ гэдэг дээр бас гишүүдийн байр суурийг одоо үзье. Одоо тэгэд их хурлыг тараах тухай асуудлыг бол зүгээр
намын удирдлагуудын төвшөнд болоод намын бүлгийн төвшөнд бол яриаггүй байна. Зүгээр ганц нэг гишүүний тухайд бол тийм асуудал ярьсан гэсэн тийм асуудал бол байгаа. Би бол гар хөлийн үсэг бол зурсан асуудал бол байхгүй. Намын удирдлагуудаас заавал дуудуулзаад гар хөлийн үсэг хүмүүсд зургээд тэгээд одоо шаардсан ч юм тийм асуудал байхгүй. Надтай бол намын удирдлагуудаас хинч уулзаагүй гар хөлийн үсэг зурх үгүй юу гэж ярьсан байхгүй. Гар үсэг зурлаад байгаа юм шиг гişүүдэр. Жишээ нь танд ийм бичиг ирсэн үү гар үсэг зур. Тийм юм. Гар үсэг зурсан морсон юм бол байхгүй шүү дээ. Одоо надад чи нэг ийм ярих юм. Ард нийтийн санал асуулгыг үндсэн хуулийн ээлж их хурлын ээлж сонгуультай хамт явуулна гэдэг. Ард нийтийн санал асуулгын тухай хуулийн тэр 7-гийн 1 гэж зүйл байгаа. Тэрийг та нар уншаарай. Ард нийтийн санал асуулга зарласан бол 21-ээс 45 хоногийн дотор явуулна гэж. Зарснаас хойш. Гэтэл үндсэн хуульч ээлж сонгуул хийн гэж байгаа бол ээлж бус сонгуульчин 45-аас доошгүй хоногийн өмнө явагдах хуультай тийм. Тэгэхээр наа чи хоног баримжаан бол яаж нийлэх хэрэггүй тийм зүйл явж байгаа. За би бодож үзнэ гэсэн тийм ээ. Бодох ёстой. Хэрвээ одоо ингээд санал асуулга явуулахад эн чинь 30 гаруй тэрбум төгрөг хэрэгтэй гэж байна. Дараа нь удахгүй одоо улсын их хурлын сонгуул бас хагас жилийн дараа явна. Ахаад 30 тэрбум төгрөгийн зардал гарах уу? 30 биш явал Их жишээтэй. Энэ одоо тооцоогоо бас наривчлах хэрэгтэй. Хийх ажил зардал чирэгдэл нь юу байна? Тэгээд энэ очихад ачаалал ямар байна гэдгийг тооцоогоо наривчилж байгаа тал талаас нь л бодож үзнэ гэсэн үг шүү дээ. Нилээн улс уртаа л хандах хэрэгтэй те. Зарим нэг нь улс төрийн акц хийх гээд одоо 6 сард болвол ялагдах гэдэг нь гэж 20 гаруй жил бид Монгол улс бүгдээрээ ялагдаад ирлээ. Одоо тэгээд дахиад ялагдах юм уу гэдэг л асуудал тань дээр бий байгаа. Хэрвээ сая үндсэн хуулийн өөрчлөлтөөр ээлж төс сонгуулийг нөхөн зарлая гэж байгаа бол зарлаад маргаангүйгээр урагшламаар байна. Хэрвээ ээлж төс сонгуул зарлана гэдэг асуудал яригадад ороод үл дэмжинэ. Энэ маргаанд цэг тавья. За улсын хурл тарах хэсэг талаарх асуудал нэг иймэрхүү. За эх 7 хоногт улсын хурлын гишүүд нэмэгдэж ирэх үед байр суурийг нь сонсоход нэг талаас бас тодорхой болох бах хэр олон гишүүн дэмжиж байгаа дэмжихгүй байгаа гэдэг дээр нөгөө талаас ардсан аюун бүлэгтэй Монгол Ардын аюун бүлэг зөвшөөрөлцөж ярилцсны дараагаар энэ асуудлаас илүү тодорхой болох бах гэж бодож байна. За улсын хурл тарах хэсгээс одоо илүү чухал асуудал бол өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө бид хийж чадах үгүй юу гэдэг асуудал. За ард нийтийн санал асуулгыг явуулсан ч бай, ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авсан ч бай, үгүй ч бай. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол бид нар зайлшгүй хийх шаардлагатай гэдэг дээр өнөөдөр иргэд одоо дэмжиж байна. Олонхон дэмжиж байгаа ийм байдал харагдаад байна. Судлаачид, хуульчид дэмжиж байна. Дээрээс нь улс төрчид ч гэсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх ёстой гэдэг дээр бас санал нэгдэж штэ. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадвал ямар одоо сайн даваа талтай вэ гэдгийг түрүү хуульчид хэлсэн. За энэ өөрчлөлтүүдийг бид нар хийж чадвал нэг алхам урагшаага алхнаа. Энэ бол мэдээж хэрэг Монгол хүн бүрт Монгол улсад те улсын хурлын гишүүн ч бай, улс төрч ч бай, хүнд ч бай чухал зүйл. Тэгэхээр энэ алхмыг бид нар хийж чадах хэсэг нь өнөөдөр хинээс илүүтэй хамаарч байгааг бол мэдээж хэрэг улсын хурлаас илүүтэй хамаарч байна. Тэр дундаа 64 судалтай Монгол Ардын нам буюу эрх баригч намаас одоо шууд шалтгаалнаа. Эрх баригч нам одоо ив нэгдэлтэй байж үнэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөө хамгаалж чадах юм бол ард нийтээс санал асуусан ч бай, үгүй ч бай яг нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх боломжтой. За хэрвээ ард нийтээс бид нар саналыг нь асуулаа гэхэд үндсэн шийдвэрийг ард иргэд гаргана. Тэгэхээр иргэд ч гэсэн өнөөдөр яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх нь бидний амьдралд ямар нөлөөтэй юм бэ? Энийг хийх нь зөв буруу юу гэдэг дээр одоо маш сайн тунгааж бодох хэрэгтэй. За ялангуяа энэ миний хувьд зүгээр иргэн хүний хувьд энэ судлаачид, хуульчид үнэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр ажилласан энэ багийн үгийг бас маш анхааралтай сонсоосоо гэж хүсэж байгаа. Энэ төслийг харахад бол яалтчгүй одоо бидний амьдралд нэлээд их чөдөр тушаа болж исэн. Одоо улс төрд чөдөр тушаа болж исэн, гажуудал үүсгэж исэн маш олон асуудлыг шийдвэрлэх юм боломжтой төсөл харагдаад байгаа. Тэгэхээр өнөөдөр нэгдүгээрт бол мэдээж иргэдийн шийдвэр энд чухал байна. Улсын их хурлын шийдвэр чухал байна. Тэр дундаа Монгол Ардын намын бүлгийн шийдвэр бол маш чухал байна. Энэ бол ер нь түүхэн үйл явдал түүхийн шийдвэр гарах мөчл гэж хараад байна л да. Биш үү? Одоо би ч гэсэн жишээ нь бас түүхэнд одоо тийм үстэй. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг би одоо дэмжиж байна гэд. Баян хийгээд авахгүй шүү дээ, тийм. Одоо ингэж бас нэр үлдээмэр л байна л да. Тэгэхээр энэ ч гэсэн одоо зүгээр нэг талаасаа Монгол улсын одоо яг энэ хэрвээ ард нийтийн санал асуулга явуулах юм бол санал өгөх эрх бүхий
бүх хүмүүсийн хувьд бас түүхэнлээ юм бол одоо үйл явдалтай. Бас гэгээлгээр харах юм бол ийм зүйл байна л да. Тэгэхээр нөө байр суурь ер нь бол Монгол Ардын нам яг сүүлийн үед нэг төдийлөн ив нэгдэлтэй биш байгаа. Тэгэхээр яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо ард нийтээс санал асуух гэдэг их хувилбар дээр бол нэгдэж чадсан шүү дээ. Нэгдээд олонхийнхаа саналаар энэ их хувилбараа бол дэмжсэн. Тэгэхээр яг энэ одоо дэмжлэгээ цаашдаа ч гэсэн хадгалж чадах юм бол улсын хурлын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадах байхгүй. Ард нийтийн санал асуулга хэрвээ одоо иргэд олон хороо зөвшөөрөх юм бол тэгэхээр ер нь бол Монгол Ардын нам энэ одоо түүхэн үрээгээ гүйцэтгэх хэрэгтэй. Ингэж чадах юм бол энэ бол нэмэх оноо дараагийн сонгуул дээр очиод ямар ч гэсэн одоо маш том хийсэн зүйлтэй очно гэсэн үг л дээ. Тэгэхээр энийг бас санах хэрэгтэй байх гэж бодож байна.